За, сайн байцгаана уу? Дог байна. Тэгээд олон улсын харилцааны 2 дугаар түвшний оюутан байгаа. Тэгээ ингээд What's in my bag episode 3-т нь орж байна. Яна, ус маань ямар болцсон уу? Аа, за, энэ болохоор миний цүнх байгаа. Би өөрөө цэнхэр өнгөн дуртай болохоор ингээд цэнхэр цүнхтэй явдаг. Тэгээ ер нь бол надад амар олон төрлийн цүнх хайж ирсэндээ ер нь бол тухайн өдрийнхөө орж байгаа хичээлээс ч юм уу, тухайн өдрөөс амараад солиод үрдэг байгаа. Тэгээд энэ дээр болохоор миний iPad гарч ирж байна. Тэгээд хичээл хийхэд ер нь бол амар хэрэгтэй зүйл. За, тэгээд цаашлаад энэ ч болохоор усны угаад усж байгаа баг усны сав. За, дараагийнх нь болохоор энд гар болон биеийн тос. За, тэгээд энд болохоор бие mist байна. Тэгээд энэ болохоор Japanese cherry blossom-тай. Ер нь бол cherry blossom-тай бүх юмнууд надад амар гоё санагдаад таалагддаг. Тэгээд авч байгаад тэгэл явж идэг та. Цаашлаад цаашаа явах юм бол энэ болохоор миний шүдний бэхжүүлэгчийн сав байгаа. Тэгээ бас цэнхэр өнгөтэй. Энэ ч болохоор шилний сав байна. Тэгээд миний хараа болохоор ер нь бол дажгүй сайн. Гэтэ ингээд би хаяа ер нь бол шил зүүдэг. Тэгээд энэ болохоор надаа хоёр төрлийн шил байна. Тэгээ ингээд зүүдэг. Тэгээд энэ болохоор энийг бол энийг болохоор сая өнөөдөр үзсэн. Энэ болохоор хичээл дээр үз гээд галерей, нөө уртлын уран зургийн галерей. Энэ болохоор Зана зрийн музейгийн галерейгийн хоёр тасалбар байна. Нэг хичээл дээр болохоор музей үзэх хэрэгтэй гэдэг. Тэгээд энэ хоёр музейг үзсэн байгаа. Тэгээ энэ болохоор миний пенал байна. Тэгээд бас адилхан цэнхэр өнгөтэй. Тэгээд дотор нь болохоор мэдээж амар олон төрлийн балнууд байна. Тийм. Тэгээд энэ дээр зүгээр нэг гоё юм хийхэд юу яадаг. Ингээл хаяа ингээл хичээл мичээлээ хийгээл ингээл үс мүс ингээл урдуур ороод ах юм бол ийм хавчдаг балнуудаараа ингээд ч юм уу, ингээд ч юм уу хавччих юм бол бас ингээд хичээл хийхдээ ингээд урдуур орохгүй. За. Жохо эвгүй зурагтай гэсэн, энэ болохоор шүлгийн ном байгаа. Тэгээ Colors-ын тоглолтоор амар бороо ороод, тэгээ тэр тоглолтод ингээд нороо жоохон муухай болсон. Тэгээ тэр хамт үзсэн хүмүүс маань надад болохоор энэ номыг бэлгэлжсэн. Тэгээд би нэг ном уншаад байдаг төрлийн хүн биш болохоор энэ дээр ингээд жижигэн жижигэн шүлгнүүдтэй, тэнгуүтлээ ингээд зурагтай болохоор надад амар таалагддаг. Яг явж байгаа л ингээд харангуут яг тэр дор уншаад дуусгачдаг болохоор их гоё яадаг. Тэгээд энэ их гоё сонголт байсан бэлэгнэ. За. Авчаар байна. Тэгээд хөөрхий жоохон эвдэрчихсэн. Гэтэ яг ингээд л болоолаа надтай. За, энэ болохоор дараагийнх нь. Бум. Энэ болохоор камер байгаа. Тэгээд би ер нь бол бичлэг хийж зураг авах дуртай. Тэгээд энэ болохоор бүр дээр үед яг манад байдаг байсан камер. Тэгээд бас ингээ хөрх эргэж мэрэгдэг. Тэгээ ингээ дүүр мөрийгөө харуулж болдог. Би бас йогийн багш. Тэгээд чөлөө цагаараа BSM-гээ сургуульд йог заадаг. Энд болохоор club teacher гэсэн энийга зүгээл тэгэл ер нь бол хүүхдүүд дээр очиод за одоо тийм одоо тийм гэл явж байгаа гэсэн. Тэгээд ер нь бол таних таньдаг болдог энэ зүйл та. Цараа. Энийг та нар юу гэж бодож байна? Тодруулагч шиг харагдаж байгаа ч яг үндэ тодруулагч биш. Би бас ингээл хоол моол идэхдээ хувцсан дээрээ амар их тол болгочдөг. Тэгээд тийм болонгууд энийг шууд авангуутлаа ингээд сэгсэрж байгаа тэрэн дээр ингээ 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 зурх юм бол жоохон норж эхлээд, тэгээд ер нь бол одоо тэр тол бич угаач байна гэсэн үг, жижиг угаалгын машин ч юм уу, бог ч юм уу гэж бол ойлгож байна. Тэгээд энийг ер нь бол энэ хэрэгтэй, надаа хэрэгтэй байдаг. За, энэ дээрээс одоо миний түлхүүр гарч ирж байна. Энийг болохоор тэгээд энэ ингээд тасраад унчихсан. Хонхны баяр маань баяраар манай боджин ингээд найз маань авч өгсөн юм. Та нүгээс баг бүгдээрээ мэдэх байх таа, нэг га хэд гааны сав. Гэтэ дотор нь болохоор би витамин А хийчихсэн. Энд нь болохоор витамин D, нөгөөх нь болохоор омега 3 байгаа. Сав нь амар хөөрхөн санагдаад. Тэгээд зүгээр витамины сав авч ихээр нөө нэг ингээд шарлаад исэн байхгүй юу, pure. Тэгээд энэ хоёр надад таалагдсан. Миний түрийвч байна. Тэгээд дотор нь болохоор жоохон бэлэн мөнгө, тэгээд миний картны сав. За, тэгээд мэдээж чихвч, амар сайн найз маань. Oh my god. Энэ бол кристалл чулуу байгаа. Тэгээд энэ чулуу нь болохоор яг байгалийн байглаасаа яг бүр ингээд нэг байгалийнхаа тогтцтойгоор яг иймэрээ. Тэгээд энэ болохоор ер нь бол хүний нөгөө 7 чакра байдаг, тэрнийг ингээд дэмждэг. Энд болохоор миний харцхай. Энд болохоор амин тоснууд байна. За тэгээд өөр энд нэг бэлий гарч ирж байна. Энэ болохоор нэг патн дээрээ юм зурхтаа өмсөөд ингээд тэгээд энд гараараа ингэх юм бол пад маань нөгөө нэг гарыг маань мэдрэхгүй яг зөвхөн гоё ингээд гараа тавиад ингээд зурж болно гэсэн үг. Байнгын авч зүйл явдаг зүйл бол нэг түрээч, тэгээд түлхүүр хоёр авч явдаг. Түлхүүрээр гэрте орно, түрээчээрээ юм худалдаж авна, хоолнд орно. Одоо амар олон дуу байдаг. Ер нь бол амар олон төрлийн дуу сонсдог. Тэгээд зүгээр яг хамгийн сүүлд амар их сонсч байгаа дуу гэвэл Төрөгийн City Girl гэдэг дууг хэлье. Надтай хамт байж миний зөвхөн доторх зүйлийг сонирхсан баярлалаа. Тэгээд бас контентэнд оруулсанд маш их баярлалаа.